Харалцсан хүн бүхэнд. Байна уу? Байна. Оо, сайн байна уу? Ганхүү гэж хүнтэй яриа. Би байна. За, шөнийн мэндийг хүргэе. Орой залгасан бол уучлаарай. Бид нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, энэ өмнө танд өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, цэргийн баярыг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан таны хайртай ханиас мэндчилгээ илгээсэн байгаамаа. Тэгээ ханых нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Энэ өмнө хамгийн хайртай хандаа энэхүү сайхан оройн мэндийг хүргэе чамдаа өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүргэж байна. Олон жилийг бид хамтдаа хавдаж, орчлонд бид бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнээ бие биедээ зориулсан хайр минь чи надтайгаа үргэлж хамт байгаарай. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хормоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Сайхан хандаа зориулаад хэдэн үг холбоод бичье гэхээр миний ханыг багтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж догдолдгийг хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас л би мэдэрсэн. Муухай айц зан гаргаж ханыгаа уурлуулж гомдоож байсан бол ханыгаа уучлаарай. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү гээд Чингис хаан хамтлагийн дуулсан Хань минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, би ханыхан танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайрт хань Ганхүүдэд зориулан илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хандаа хандаад хэлэх үг байгаа болов уу? За, хандаа хайртай шүү, баярлалаа гэж хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хормоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За. Баярлалаа амьдралд тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд..